2007 оны KBS Awards-ын шилдэг бүтээл болох Ээжүү яа Солонгосын Обайн кино үзэгчдийн хүсэлтээр ахин TV5 телевизэнд дэлгэцнэ. Өгөрийн улсыг мөхөх үеэр Ёнжуу руу хөөгдсөн Тээжүү Ён Жанж Ядан нарын бусдлыг ашиглан албад харьяатуудаан дагуулж зүүн хойд зүгт дүмүү ууланд ирж суур шин Бохай улсыг байгуулсан түүхтэй. 20 жил хаан ширээнд заларсан Тээжүү Ён хааны хэрхэн хаан ширээнд заларсан түүхийг энэ киноноос үзэх болно. TV5 телевиз албан ёсны эрхтэйгээр 3 дугаар сарын 30-наас эхлэн өдөр бүр 18 цаг 45 минутаас Ээжүү Ён